help туслаач тэ тэр гэж ханиаж байгаа нөгөө ханиадныхаа юмд олдоод авах тэр нэг чадварыг тэр нэг итгэлийг өөрөөсөө гаргаж чаддсан юм уу гэж би хараад байгаа. Тэрнээс биш Монголд байх юм бол хой туслаач гэж нэг хэлэх хэрэг байхгүй шүү дээ. Нэг хэлээрээ яриад мэддэг чаддаг гудамжтуудаараа яваал тийм ээ ерөнхийдөө ойлгомжтой соёл дотор ингээд бид нар ч оршоод байгаа юм чинь гадаадд ирэхлээрээ хүн help туслаач тэ Помогите гэдэг бүр орсууд нэг дуу идгийн нөгөө бриллиантовая рука гэж кино байдаг шүү дээ. Тэ нөгөө нэг хүний Никулингийн гар дотор гаранд ингээ бахан юу хийчдэг алмааснууд хийчээд тэ нөгөө гадагшаа явуулдаг санжино тэ тэрийг ингээд заруулах гээд тэн дээр нөгөө юу гэдэг шүү дээ тэ дуу байдаг шүү дээ тэ Помогите гэдэг тэ туслаач гэдэг. Тэгэхээр энэ нэг туслаач гэдэг үг нь өөрөө бид нарын магадгүй ямар илрэл гаргах хэрэгтэй байдаг вэ гэхээр амьдрал дээр магадгүй тэр нэг нүүрэмгий байж чадах тийм ээ тэр бусдаас ингээд очиод юм асуух тэр нэг сэргэлэн цаваа байдлыг өөрөөсөө гаргах. Тэгэхээр хэрвээ бидний дотор эвгүүрхэл эхэлж байгаа бол бид нар ямар нэгэн байдлаар ганцаардаад эхэлж байгаа бол бид нар ямар нэгэн байдлаар тийм ээ дотроо ингээд өөрөө өөртөө яриад эхэлж байгаа бол магадгүй тэр нэг хамт олныг ижилхэн одоо төстөө тэр мэдрэмжүүдийг авж байгаа магадгүй тэр мэдрэмжээсээ гарцсан тэр гацаанаасаа гарцсан тэр царцлын байдлаасаа гарцсан юм хөдөлгөөнтөө сэргэлэн цаваа явж байгаа бүсгүүчүүд дотор орох хэрэгтэй юм болов уу гэж би хараад байна л да тэр туслаач гэж гуйж байгаа чинь ерөнхийдөө тэр боломж өөртөө гаргаж штэ тэр нэг хаалгыг нээх боломж гаргаж байна. Тэгэхээр гадаадд байгаа бүсгүүчүүд минь хэрвээ танд тусламж хэрэгтэй болвол тэрийг нэг нуугаад авах хэрэггүй. Нөө баатар царайлаад бүхнийг мэддэггээ цээжэд илдээд яваад байдаг. Тэр эрен чинь байхгүй шүү дээ өнөөдөр, тийм ээ? Бид нар AI эрэнд амьдарч байна, тий? Ингээд юм болгоныг ChatGPT-гээс асуудаг эрэнд амьдарч байна. Гэтэ ChatGPT чинь өөрөө хүн биш шүү дээ. Өөрөө гадаадд очиж цагаачилж байгаагүй. Гадаадд очиж хэлийг нь сурч байгаагүй. Энэ зүгээр л хүмүүс л тий код бичил тэрийг л одоо буцаагаад бид нар руу цацаад байгаа болохоос биш. Тэгэхээр ингээд бас зарим группүүдээр тэгдэг штэ. Зүгээр ChatGPT-гээс асуучих гээл те. Вау, энэ бол айгүй тийм оновчтой арга гэж би харахгүй байгаа. Яагаад гэвэл ChatGPT чинь худал ярддаг үе зөндөө байгаа. Дээрэс нь эн чинь яг амьд хүний амьд энерги биднэрт гаргаж чадахгүй штэ. Ядахтаа бид нарыг өрөвдөж чадахгүй штэ. Тийм үү? Яг өрөвдлийн үг хэлж магадгүй л дээ, тий. Оо, би чамайг ойлгож байна гэл тий. Гэтэл яг боддоор тэр хүн намайг өрөвдөд байгаа мó? Яг тэр нэг өрөвчин эмэгтэй хүний ээжийн сэтгэлийг гаргаж чадахгүй үгүй шүү дээ. Тэгэхээр энэ AI эрэнд бид нар оршиж байгаа тохиолдолд, гадаадд амьдарч байгаа тохиолдолд туслаач гэдэг үгийг хэрэглэх тэр боломжийг өөртөө гаргаад агаарай, тий. Тэгснээрээ магадгүй үнэхээр л тэр хамт олноо олох боломж, магадгүй тэр коучоо олох боломж, те магадгүй тэр олон одоо хөдөөний замуудаас алийг нь сонгох вэ гэд асуухад нэг хүн хариулт хэлэх боломж гарах юм уу да тийм ээ. За өөрийнхөө бас ойлгоогүй нөхцөл байдал байдаг те. Ойлгоцсон хүмүүс бас байгаа те. Би хямарчжээ. Би ганцаардчээ. Би одоо юу гэдгийг тийм ээ. Өөрийгөө маш их дарж ингэж амьдрсан байна ч гэдэг юм. Ойлгочоод орж ирж байгаа хүмүүсүүд байгаа те. Ойлгохгүй яг юу болоод байгаагаа мэдэхгүй хүмүүсүүд маш их байна те. Би одоо яагаад байгаа юм бэ? Би өмнө зүгээр ингээл хийгээдсэн зүйлээ ч хүртэл хийхээ болчлоо гэж маш олон хүмүүсүүд ярьдаг те. Тэгэхэд хүртэл туслаач гэдэг зүйлээсээ бид нар чи яах вэ? Энэ тэндээс ном уншаал те хүмүүнээс юм асуугаал ингээл тэр нэг арга замыг хайгаад эхэлж байгаа шүү дээ те өөртөө хайртай болж эхэлж байгаа тийм үү өөрийнхөө төлөө зүтгэж те тэр цагийг энергийг зарцуулж эхэлж байгаа те бусад айгүй амархан зарцуулдаг тэр энерги чинь яг өөр дээрээ бол тийм амархан харагддаггүй зүйл байгаа те бид нар чи өөртөө за дараа ямар үхэх гээд байгаа биш те гэх тэр үхэх гээд байгаа хүмүүсүүд рүүгээ гүгээд идэг те тэд нартай туслах га тийм үү гэтэл яг үнэ хэлэхэд та өөрийгөө тий одоо босгож чадахгүй бол та хөл дээрээ бат зогсож чадахгүй байгаа бол бусдад бол тийм ээ ресурсаа бол хуваалцах тийм ресурс танд байхгүй байгаа шүү дээ нөөц танд байхгүй байгаа.